Дараачийн ихтгэл соёл урлагийн сургуулийн багш доктор профессор Би Наран Туя. Буддизм хүний дотоод ертөнцийг соёлыг төлөвшүүлэх нь гэсэн сэдвээр ихтгэл өгнө. За энэ төрөлсөн ирсэн хүнд ч ашиг төлөөлөгч лам хургуу та бүхэнд энэ өдрийн одоо амар амгалан айлтгая. За өнөөдөр бол та бидний амьдралд сайхан тэмдэглэлтэй түүхэн үйл явдал болж гин гэж ингэж би бодож гин хувийнхаа хувьд. Яагаад гэвэл энэ бурхны шашин Монголд одоо дэлгэрсэн цаг үеэс эхлээд энэ гайхамшигтай одоо үйл явдлууд бол хүн бүхний одоо амьдралд бол тэр бүхэн тохиолдоод одоо байдаггүй. Тэгээд энэ гайхамшигтай сайхан одоо бурхны шашны нэгэн гайхамшигтай төрөл болох жодын ёсыг одоо Монголд үүсгэн байгуулж төрийг хөгжүүлэхэд үн цэнтэй хувь нэмрээ оруулсан энэ гайхамшигт агуу гэгентний түүхэн ой зориулсан эрдэм шинжилгээний хуралд би үг хэлэх гэж байгаадаа туйл их одоо бэлгшээж байна. Ингээд энэ өдөр бол та бидний амьдралын одоо түүхийн хуудсанд бол нэгэн шинэ хуудас нээл гэдэгт бол би бүрэн итгэлтэй байна. За ингээд миний илтгэлийн сэдэв бол буддизм хүний дотоод ертөнцийн соёлыг төлөвшүүлэх нь гэсэн юм сэдвээр би та бүхэнтэй өөрийнхөө одоо манай сургууль дээр энэ чиглэлээр судалгааны ажил хийж байгаа хэсэг бүлэг одоо ертөнцийн судлаачдынхаа хийж байгаа ажлынхаа судалгааныхаа ажлын зарим нэгэн үр дүнгээс нь та бүхэнтэй хуваалцах гэж байгаадаа би таатай байна. За өнөөдөр бол хүн төрөлхтөн энэ 21-р зууныг бол сэтгэл зүйн зуун гэж ингэж тодорхойлсон байдаг. Тэгээ энэ сэтгэл зүйн зуун гэдэг нь сэтгэл зүйн зуун гэдэг нь тодорхойлт болвол нь зөвхөн хин нэгний одоо тохиолын чанараар тодорхойлдог уах. Яагаад гэвэл энэ бол ер нь бол хүн төрөлхтөн анх үүссэн бие болсон цагаас эхлээд нэлээд материалог сонирхол руу одоо явж исэн. Тэгээд материалог сонирхол бүхнийг одоо энэ нийгмийн хөгжил дэвслийг хувьсхан өөрчлөгч хүч болвол нь материалог одоо техник технологи юм гэдэг ийм одоо юу явж тэгээ энгээр бол бас одоо хүн төрөлхтөн болвол нийгмийн хөгжилд дэвшт бол нэлийн бас хой нэмрийг үнцэнтэй хой нэмрийг бол оруулсан. Харин болвол 20 дугаар зууны сүүлийн хагасаас эхлээд 21-р зуун одоо энэ зуун руу ороод ирэхэд хүн төрөлхтөн бол энэ гайхамшигтэй зүйлийг бүтээгээд байгаа. Энэ гайхамшигтэй техник технологиг бүтээж байгаа. Хүнийн бид зайлшгүй одоо судлах, хүний дотоод ертөнцийг судлах энэ нийгмийн хөгжил дэвшлийн гол хөдөлгч хүчин бол хүн юм гэдгийг бол одоо ухаарч тэгээд энэрүүл нэлийн одоо хандж яйн гэж ингэж үзэж байна. Өөрөөр хэлбэл өнөөдрийн дэлхийн шинжлэх ухаан бол интеграцлаар дифференциал руу шилжиж байгаа ийм үе юм аа гэж ингэж бид одоо судлаач нөхдөдөл ингэж үзэж байгаа юм аа. Тэгэхээр энэ 21-р зуун хэрвээ сэтгэл зүйн зүүн бол энэ зууны хөдөлгч гол хүчин хэн байх вэ? Юу байх вэ гэдэг дээр эрдэмтэн судлаачид бол ерөөсөөл энэ нийгмийн хувьсхан өөртөгч энэ хүний нийгмийн хөгжлийг одоо хурцхан хөгжлийг дээцэгт нь одоо аяажчих хэвээр гол хөдөлгч хүчин бол хүн юм гэдэг энэ гэдэг дээр бол цөмөр одоо тогтсон. Тэгэд хүнийг яаж хөгжүүлэх вэ? Хүний одоо тэр энэ хэрвээ энэ нийгмийн хөгжил дэвсгийг хурцгаж гол хүчин юм хүн юм бол тэр хүнийг бид одоо яаж хувьсгаж өөрчлөж болох вэ гэдэг дээр ингээд эрдэмтэн судлаачид өөрсдийнхөө одоо уурхаан оюун ухааныг бол уралдуулжээ. За тэгээд 21-р зуун гэдэг нь өнөөдөр бол дэлхийн ертөнцийн гайхамшигт даяаршлын одоо зуун байна. Тийм учраас бол энэ даяаршлын үйл явцад бол дэлхийн хүн төрөлхтөн бол ерөөсөө хүний хөгжлийн тулгамдсан одоо асуудлыг шийдвэрлэх нь энэ хүн төрөлхтний нийгмийн хөгжил дэвшлийн одоо гол хамгийн тэргүүн зэргийн гол зорилго бол бид бол хүний тэр дотоод ертөнцийг нээж өгөх. Тэр дотоод ертөнцийн гол хөдөлгч хүч нь юу юм бэ гэдгийг харуулах явдал гаргаж ирэх явдал бол энэ нийгмийн хөгжил дэвшлийн одоо тэргүүн зэргийн зорилго гэдгийг дэлхийн нийтийн эрдэмтэн судлаачд одоо дэлхийн нийтээрээ бол хүлийн зөвшөөрч байгаа шиг байна. За ингээд өөрөөр хэлэх юм бол даяарчлын энэ нийгмийн үндсэн асуудлын нэг бол хүн төвтэй нийгмийг байгуулах явдал юм аа гэж. Хүн төвтэй нийгмийг байгуулах. Өөрөөр хэлбэл хүн төвтэй нийгмийн үзэл баримтлал гэдэг ийм одоо шинэ концепц бол гарч ирсэн. Тэгээд энийг бол хүн төвтэй энэ нийгмийг байгуулахад хүний бүхэл талаар бие сэтгэлийн шүтэлцээнд нь одоо хөгжүүлж, эрүүлэх, амьдрах, боловсрол мэдлэг эзэмших, амьдралгааны болцоогоо нэмэгдүүлэх, аж төрх амьдралын нөхцөл байдлаа сайжруулах, амьдралын зөв одоо сонголтыг хийх нь боломжийг өргөтгөж улмаараа түүний хөгжлийн төвшингийн дэвшүүлэх явдал юм аа гэж. Тэгээд ингээд бид бол
өөрөөр хэлбэл хүний тухай асуудлыг ярихаар хүний хөгжлийн гол одоо зүйл бол нийгмийн харилцаанд нийгмийн харилцаа бид бүхэн цөмөөрөө нийгмийн харилцаанд орж ийж энэ хүн ямар хүн болж байна вэ? Ямар хүн болж төлөвшөх вэ гэдгийг хүн бүд нийгмийн харилцаанд ороод л одоо яг тэр нийгмийн харилцаа гэдэг бол нь хүний хөгжил дэвшлийн одоо нэг шалгуур юм гэж ингэж үзэж болох юм. За ингээд бид бол манай сургууль дээр бол хэсэг бүлэг эрдэмтэн судлаач багш нар болуулна. Хүний хөгжил дотоод сэтгэлгээний талаар судалгааны ажлууд одоо хийж байгаа. Тэгээд энэнийхээ зарим нэгэн хэсгээс нь одоо зарим ажлын үр дүнгээс та бүхэнд бол танилцуулъя да. За тэгээд нэгдүгээрт нь бол бид ямар одоо дүнэлт гаргаж болох вэ? Юу чиглэлээр ажиллаж байна вэ гэхээр ер нь бол хүн бүхэн бол өөрөө бурхан байх боломжийг өөртөө агуулж байдаг. Энэ бол бурхан гэдэг бол хүний мөн чанартай дотоод эрч хүч тэнхээ юм гэж дорн дахны гүн ухаанд бол номлосон байдаг. Үүнийг бол хүний нөөц чадхын уг чанарт нь бол агуулагдаж оршдог. Өөрөөр хэлэх юм бол хүний хүн чанар хүмүн шинж бол түүний нөөц чадхын уг чанарын бүтэц бүрэлдэхүүний нэгэн салшгүй хэсэг юм аа гэж. За энэ хүний нөөц чадхын бүрэлдэхүүн бүтэц бүрэлдэхүүнд нь юу багтах вэ гэж шинж тухайн үүднээс бол ийм зүйлүүдийг одоо хамааруулж үтсэн байна л да. Бибиалдар сэтгэл санаа, оюун ухаан, хүн чанар, хүмүүн шинж гэж энэ бүхэн бүл тэр хүний дотоод нөөц чадхын бүтцийг бүрдүүлж байгаа бүрдүүлэх хэсгүүд юм. Тэр эдгээрүүд бол хоорондоо харилцан үйлчилж байж, харилцан уялдаа холбоотой байж, харилцан шүтэлцэж, харилцан хамаарлаараа энэ бол бүхэл бүтэн нэгдмэл тогтолцоотой болохыг бид судалгааныхаа ажлын үр дүнгээс бол харлаа гэж. За хоёр дахь бол дүгнэлт бол би химээх бодгаал хамаарч байгаа хүний дотоод ертөнцийн тэр бурханлаг, ариун нандин чанар, сайн сайхан шинж, давуу талаа хүн хөгжүүлж байж өөрийгөө төлөвшүүлэхэд хүний өөрийнх нь хөгжлийн мөн чанар оршдог юм а гэж. Энэ тухай 14-р далаалам данзан жанцсан ингэж тодорхойлсон байх юм. Хүний амьдралын утга учир бол дотоод сэтгэлийн ариусалд оршдог юм а гэж. Тэгэхээр хүний дотоод ертөнцийн соёлын төлөвшөл бол өргөн утгаар нь авч үзэх юм бол хүний хөгжлийг хоцрогдлоос урдчлан сэргийлэх, түүний хөгжлийн хурцыг эрсэмжүүлэх, улмаараа хүний өөрийн хөгжлийн өсөлтийг ханган бүрдүүлэх үйл явц гэж үзэж байгаа. Хүн өөрийнхөө хүнлэг чанар, хүмүүн шинжээ хөгжүүлж байж нийгэм болоод хүмүүстэй энэрэнгүй нөгөө нандин нинжин сэтгэлээр харьцаж хандх нь түүний хүний өөрийнх нь мөн чанарын илэрхийлэл юм а гэсэн ийм хоёр дахь санааг бид гаргасан. За гурав дахь нь бол хүний хөгжлийн төвшинг тодорхойлох үндсэн шалгуур үзүүлэлтүүдийг бид гаргахыг оролдсон. За үүнд бол хүний дотоод ертөнцийн соёлыг төлөвшүүлэхэд ямар зүйлүүд одоо орж болох вэ гаргахад тий өөрөөр хэлбэл хүний хөгжлийн төвшинг одоо бид нар бол монголчууд бол сайн муу гэдэг ингээд янзар тий тэр бол ёс асуудал болно тий. А бурхны одоо буддизмд бол энийг бид нар авч үзэхтэй биеийн ариусгал гэж байгаа. Нэгдэх нь тий биеийн ариусгал. За хүний бие ариусгараа анхлуун тансаг үнэр мэдрэгддэг гэдэг. Хүний нүүр тэнгэр, магнай тэнүүн, царай толгор байх нь түүний биеийн эрүүлмэнд сайн байгаагийн шинж юм аа гэж. Нүүр гэдэг бол хүний биений тол. Ингээд манайхан бол заримдаа энийг үзэхдээ энэ бол нүүрийн буянтай хүн гэж ингэж тодорхойлсон байдаг. За хоёр дахь нь бол бид нар шалгуур үзүүлэлт нь бол сэтгэлийн цэнгэлийн асуудлыг бол авсан. За энд бол хүн бол бусдад сэтгэлийн эрч тэнхээ, урам зориг өгч, оюун ухаан хайрлаж, амьдралын баясд цэнгэлийг бэлгэж байдаг. Энэ бол хүний оршихуйн одоо үндэс юм аа гэж. Тиймээс бол хүн хүнийхээ хүчинд загас усныхаа хүчинд амьдардаг юм аа гэж. Бусдын язгуур эрх ашгийг өөрийнхөө хүсэл тандрахлаас дээгүүр тавьж тэдний дусын тулд сайн сайхны төлөө хандаж харьцах нь түүний нэгүүлсэнгүйн сэтгэлийн сар хүрээг илэрхийлж байгаа. Хүмүүс хоорондоо хүний сайхан дотроосоо гийж гэрэлтдэг. Хэмээн бодит байдлыг ярилцдаг. Ер нь хүний сайхан бол зүрх сэтгэлдээ оршдог юм аа гэж. За гурав дахь нь бол оюуны баясгал.
Энд бол байгаль нийгэм, юм өсвөгдөлтийн мөн чанар, хөгжил хөдөлгөөн, шүтлцэн оршихуйн зүй тогтлыг тань мэдэж нээн идэрүүлэх. Энэ бол жам ёсны зүй тогтлороо хандаж харъх. Оюун ухааны гэгээрлийн явцад тань мэдэх үе оюуны баясд цэнгэл эдэлдэг юм а. Ер нь хүнд бол Эйнштейн бол ингэж хэлсэн байгаа юм л да. Ер нь хүнд байглаас саяасан дээд хишг нь бол хүний тань мэдэхүйн баясл юм а гэж. Тэгэхээр энэ бол үг бол маш их гүн утга учир санааг л өөртөө агуулж байгаа. За дараагийн нэг санаа байж болно. Энэ бол хэл ярианы соёл, үг ярианы өнгө, тод, намуун, тогтун, аялаг байдал, сэтгэлгээний соёл, сэтгэн бодож байгаа чадвар, оюун гэгээрэл, бичгийн соёл гэсэн энэ оюуны соёлд бол хамаарч байгаа. За дараад нь бид хариуцлагын соёл гэдгийг авсан. Өнөөдөр Монголын нийгэмд бол хариуцлагын соёл бол маш өндрөөр тавигдаж байгаа. Өөрийн ажил хөдөлмөрийг гүйцэтгэх үүрэг хүлээж байгаа хариуцлага, эдлэх, эрэх, эзэж байгаа байр суурьаар тодорхойлох нь энэ бол дамжиггүй. За дараад нь бол хэрэглээний соёл. Хүн бол сурч эзэмсэн мэдлэг боловсрол мэрэгжлэрээ ажил хөдөлмөрөд ашиглах, ахуй амьдралаа өөдөн датах, хэрэгжүүлэх энэ үйл явц. Харилцааны соёл. Энэ бол хүн үг яриагаараа бас өөрийнхөө үйл хөдөлгөөн, одоо сүүлийн үед бол одоо биеийн хөдөлгөөн, биений хил гэж ингэж ярьж байгаа. Тэгээ энэ бол үйлдэлд төрөх төлөв байдал, нам ба алхаа гişгээрээ илэрхийлдэг юм. Нүд гэдэг бол өөрөө хүний сэтгэлийн одоо тол юм а гэж. Энэ утгаараа бол харилцааны соёл бол хүний харцнаас эхэлдэг гэдэг. Хайр инрэл шингэж гэрэлтсэн урсгал дүлгөн харцтай хүн ч ус байдаг а гэж. За дөрөвд бид хүн бусдад сайн сайхан өндөр сэтгэл төрүүлэх явдлал бусдаар хий хоосон алга ташуулахдаа бас харин тэднэр хүлээн зөвшөөрөлтөд оршдог. Энэ нь бол хүнийг хүндэлж бас өөрийгөө хүндэлж байгаа ийм одоо үг юм. Иймхүү бусдын хайр хүндэтгэлийг мэдэрч ойлгож ухамсарлахтаа хүн өөрийнхөө сэтгэл хангалуун өөртөө хүн сэтгэл хангалуун байдаг. Хүн өөртөө бүрэн дүүрэн сэтгэл хангалуун үедээвэл сэтгэл ханамжтай явдаг. Тэгэд би энэ илтгэлдээ бол хоёр үндсэн дүгнэлтийг хэлсэн байгаа. Тэгээ бас нэг санал дэвшүүлсэн. За тэгэд нэгдүгээрт нь бол нэгдүгээр дүгнэлтээ уншаад өгчий. Хүн тамиг татаж ман суурах, архинд цогтурн донтож, сэтгэлийн дарамт шахалтнаас гарах, сэтгэл дотроо засах, хорч сүслээсээ салж ангижрах, ухамсар сэтгэлгээ хоёрыг соёлыг төлөвшүүлэхээс бүх зүйл шалтгааж байна. Тэгээ би оюутнуудаа бол ингэж хэлдэй л дээ. Энэ бодмирийн зэрэг гээд битүү хийдийн тэнд хин намайг үгээр доромжлоно, хин намайг үүлдэрийн гутаана, хин намайг сэтгэлдээ хорсон, тэр бүхэн гэгэрэх болтугай гэж. Энэ бол үнэхээр гайхамшигтай сайхан одоо хүнд бол тийм афоризм ч юм уу юу шиг ингээд сонсогдож магадгүй. Гэхдээ энэ бол бурхны бодмирийн зэргийн гайхамшигтай одоо хүнд очиж тэр өгөх гайхамшигтай одоо том одоо үнэлэмж үнэлт гэж ингэж би ойлгож оюутнуудаа та нар энийг чэйжлэрээ гэд бүр ингэ дэвтэр дээр нь бичүүлээд би чэйжлүүлдэг л дээ чэйжлүүлээд тэгээ тэрийг өөрийнхөө амьдрал үйл ажиллагаанда хэрэгжүүлэх ёстой шүү гэж ингэж би хэлдэг. За хоёрдугаарт нь бол хүн өөрийнхөө бүтээл ажлын уулалт амжилт амьдралын жаргалаараа бол бахархаж уурга тархинасаа баяр баясгалангийн дааврыг ихээр боловсруулан ялгуулж байгаагаараа түүний соёлын төлөвшлийн одоо дөвшин бол тодорхойлогдож байдаг. Өөрөөр хэлэх юм бол соёлтой хүн гэдэг бол өөрийнхөө дотоод ертөнцөөсөн сэтгэл ханамж авч байхыг бол энэ хүнийг бол соёлтой хүн гэдэг юм аа гэж. Тэгээ би бол таа ингээд энэ илгээлийнхээ төгсөлд бол би нэг хоёр үндсэн сандыг дэвшүүлэхийг одоо бид одоо тавьж байгаа юм л да таагүй нэ. Нэгдүгээрт нь бол шашин гэдэг бол соёлын нэг салбар байх бүрэн магадлалтайгийнхаа хувьд энэ чиглэлийн судалгаа шинжилгээний ажлыг улам одоо өргөжүүлэх ёстой байна. Хоёрдугаарт нь хүн судлал, сэтгэл судлалын шинжилгээ ухаантай хамтран ажиллах, бүхий л бололцоо нөхцөлийг судалж хэрэгжүүлэх, тэгэхдээ хамтран ажиллах арга зүгээ зөв томьёолох хэрэгтэй болов уу гэж ингэж би бодож байна. За гуравдугаарт нь мэрэгжлийн бус тий. Эхтэй сургуулиудын сургалтын төлөвлөгөөнд шашны түүх, шашин судлалын цагийг жоохон дүлхүү оруулж өгөхтэй юм болов уу гэж. Өнөөдөр манай соёл урлагийн их сургуульд бол шашны түүх судлаар ерөөсөө хичээл цаг тавигдаагүй байгаа шүү дээ. А бид нар бол зүгээр яг философийн хичээлийнхаа нэг юмд нь бүлэгт нь яг энэ тухай жоохон дэлгэрүүлээд ингэж яриж байгаа. Тэр
мэрэгжлийн сургуулиудад бол мэдээж Монгол улсын их сургуулийн шашин судлалын одоо юунд бол нь илүү цагаар бол нь орж байгаа гэдэг нь ойлгомжтой. Оно мэрэгжлийн бус сургуулиудад бол нь да ялангуяа соёл урлагийн их сургуульд бол энэ хичээл бол жоохон түлхүү орж их өстой юм болов. Шашин гэдэг нь өөрөө соёлын нэгэн гайхамшигт үнэт зүйл учраас энэ чиглэлээр нь энэ цагийн жоохон илүү юмд бүр цаг тавьж үүсэе гэж одоо энд бол ингээд бас мэдээж эндээс нэг юу гарах байх гэж би бодож байна. Тэгэхээр миний үл дэвшүүлж байгаа санаа, бидний дэвшүүлж байгаа санаа бол энэ байна. Ингээд анхаарал тавьсан явдал та бүхэндээ баярлалаа.